Дараагийн мэдээ. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 25 дугаар хурлдаан өнөөдөр боллоо. Хурлаар нийслэлийн нутаг дэвсгэрт худалдаа үйлчилгээ эрхлэх нийтлэг журамд өөрчлөлт орсон байна. Ингэхдээ түргэн үйлчилгээний цэгүүдэд хүнсний бүтээгдэхүүн худалдаалахгүй байх зарим өөрчлөлтийг оруулсан байна. Нийслэлийн хэмжээнд худалдаа үйлчилгээ эхэлж байгаа хуваарийн бизнес эрхлэгчдийг зэгцлэх, үнтэй холбогдох журмыг өөрчлөх санаачлага анх 2018 оны 1-р сараас эхлэн яригцсан. Анх 2015 онд худалдаа үйлчилгээ эрхлэх журмыг гарган 3 удаагийн өөрчлөлт орсон байдаг. Одоо үйлчилж байгаа журм нь хэрэгдэн ирэх ашиг эрүүл мэндэд сөргөөр нөлөөлөхөд хүрч байгааг төлөөлөгчд хэлж байна. Учир нь хүнсний аюулгүй байдал хангаагүй бүтээгдэхүүн борлуулах, мэрэгжлийн эзлэлийн байгууллаас зөвшөөрөгдөөгүй хүнсний бүтээгдэхүүн худалдаалдаг нь журм өөрчлөх шаардлагад хүргэсэн байна. Нэг гадрын англил, нэр томьёо, стандартад нийцүүлж агуулах дэлгүүр, ихтэлгүүр, хайпермаркет, супермаркет, үзүүлэнгийн танхим, аутлет, бутик, минимаркет, хүнсний дэлгүүр, төрөлцөн барааны дэлгүүр зэрэг шин төрөл ангиуд сүүлийн үед ихээр гарч байгаа учраас энэ бүгдийг энэ хүн нийтлэг журамд батааж оруулсан байна. Түүц эрхлэгчд нь хууль тогтоомжинд хориглоогүй бөгөөд хадгалалтын онцгой нөхцөл хором шаардагдах гонцгой нөхцөл хором биш шаардагдахгүй стандартын шаардлага хангасан хаяг шашиг сав баглаа бод бүхий хүсийн бараа бүтээгдэхүүнийг худалдаж болно гэж ингэж оруулал яасан байх би томьёолоо нэг дуут бичээд өгчээ. За энэ түүцний энэ журмыг бол батлахын зөвөө. Тэгээ 818-ыг манай төлөөлөгч нар дэмжээд өгөөрөө. Энэ түүсний ард хүний амьдрал байгаа гэдгийг бас бодож өгөөрөө. Амьдрал хүнд байгаа шүү. Энэ журмтайгаа нийцүүлэн та худалдаа үйлчлэгийг чөлөөтэй эрхэж болно. А нөгөө талаас энэ бол тусгай зөвшөөрөл олгож байгаа журам биш шүү. Энэ бол тусгай зөвшөөрөл олгогдсон үйл ажиллагааг бүртгүүлж байгаа ийм журам байгаа. А тусгай зөвшөөрөлгүй үйл ажиллагаануудыг нь бид нэр бас бүртгүүлж байгаа. Хаана хин гэдэг хүн шорлог зардгүй, хаана хин гэдэг хүн хүүхдийн машин унуулдаг үедийг төр нь өөрөө, хороо нь өөрөө мэдчих шаардлага одоо яг цаг үед байгаа үүсэт байгаа учраас бид нэр энэ журамыг боловсруулж оруулж ирсэн. Ил задгаа худалдаа үйлчилгээ эрхлэгч түргэн үйлчилгээний цэг зэрэг зохицуулалтгүй худалдаа эрхлэгчдийг тодорхой хуулийн залтаар журмсан нь иргэдийн аюулгүй байдалд эргээр нөлөөлнө гэж үзэж байгаа. Гэхдээ нөгөө талдаа бизнес эрхэлж байгаа иргэдийн зах зээлийн боломжийг хомих эрсдэл үүсч болзошгүйг худалдаа эрхлэгчдийн төлөөлөл хэлж байлаа. Байршуулсан шүү дээ. Нөгөө смарт түүс гэдэг юм байршуулсан. Юу маань гэдэг тийм түүс байршуулсан. А тэр түүс байршуулахдаа юу гэж ярьж ирсэн гэхэлээр энд ерөөсөө хүнсний зүйл зарахгүй гэсэн одоо тамих ундаага зараал байж байгаа. Энэ хуулийг, энэ журмыг бол бид бас батлуулаад тэгээ хууль зүйн яаманд бүртгүүлээд хууль зөрчихгүйгээр хэрэгжүүлэх иргэдтэй зөв ойлгох асуудал байгаа. Эцэст нь иргэдийн өөрсдийнх нь энэ төрлийн үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгж байгууллага иргэний ажилтаа байлгах гэхдээ бас энэ бусад хүмүүсийн эрх ашигт нийцсэн бараа бүтээгдэхүүнүүдийг зоох шаардлага хангасан барилга байгууламж түргэн үйлчлэгээ зэгүүдээр явах асуудал байгаа гэдгийг бас хэлчихэн зүв байхаа. Журмын төслийг боловсруулах явцад нийт 29 байгууллагаас 115 удаагийн санал хураснаас 75-ыг нь дусган санал оруулсан байна. Шинэ журам хэрэгжиж эхлэхээс өмнө худалдаа эрхлэгчдэд зөвлөмж хөргүүлэх ерөнхий шаардлагуудыг илгээх юм а. Үүний дараагаар журмын зөрчлийг хянаж эхлэх гэдгийг ажлын эсхэнхэн мэдээллээ. Иргэдийн донд хүлээлт үүсгэж байгаа нэг асуудал байгаа.